та бүхний хөглөний амгалан айлтгая. Энэ оюут толгойн хөрөнгөөр уултын гэрээ, энэ оюут толгойн ордод Монголын эрх ашигыг хангуулах тухай энэ улсын хурлын батлсан 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх чиглэлээр хяналт шалгалт тавих энэ үүрэг бүхий төр хороо байгуулагдахаар ингээд шийдсэн байгаа. Ингээд төр хорооны бүрэлдэхүүнд одоо өмнө нь засгийн тэргүүнээр ажиллаж байсан, засгийн тэргүүнээр ажиллаж байхдаа өөрийнхөө одоо 3 сайдыг хамтарсан ийм тушаалтай ажлын хэсэг гаргаж энэ оюут толгойн ордод одоо зардлын хэтрэлт зөрчил олон асуудлуудыг бас одоо ил болгож байсан манай Алтан уйг гишүүн өөрийн энэ төр хороонд одоо оруулах энэ асуудлыг оруулж ирж байна. Энийг бол дэмжиж байна. За мөн эдийн засгийн байнгын хороог одоо ахалж байгаа манай Жэ Ганбаатар гишүүнийг оруулж байгаа төр хороонд дэмжүүлж байгаа энэ асуудлыг бол дэмжиж байгаа. За ер нь бол энэ хөрөлсөх одоо засгийн газрыг тэргүүлж байхдаа энэ алдагдсан орд баялгуудаа төр орд төмнийхээ мэдээлэлд авах, ялангуяа энэ оюу толгойтой холбоотой асуудлаар бол маш тодорхой одоо байр суурь илэрхийлсэн 18 онд шиг санаж байна. Оюу толгойн одоо эритемтогийн хариу үтсэн захирлуудад бол эзэн юмаа мэдж эргэн усаа хашна гэдэг энэ одоо байр суурийг бол тодорхой илэрхийлсэн. Тэгээ энэний хүрээнд бол нэгэн ажлууд одоо өрнөж байгаа. За түүнчлэн төрийн байгуултын байнгын хороонд жамины мөнхөт байна. Энэ хүн одоо тэр Дубайн Лойрын гэрээ хийгдэж 2015 онд шиг баха. Тэр үед бол намын ерөнхий нарын бичгийн дарга энд одоо ордноос алахгүй тэгээ хөл гэмтэлтэй суг таяхтай энэгээр одоо энэ Лойрын гэрээг тассан зогсоох ёстой гэж намын бүлгээс ажлын хэсэг гаргуулад ингээ ажиллаж исэн. Өнөөдөр ч гэсэн энэ төрийн байгуултыг ахалж байгаа энэ Мөнхөт бол Батэрдэн гишүүн үндсэндээ санал хэлсэн тийм асуулт бол ер нь энэ Батэрдэн гишүүний хэлсэн үг саналтай холбогдуулаад намын бүлгийн архивас далха сурын дарга байна уу? Их хурлын том газар архивас тэр 2015 оны ажлын хэсгийн дүгнэлтийг нэг гаргаад танилцуулчаарай. За, Жаданбын Батэрдэн гишүүн. Захмаар. Зэрэг